За. Оо, дуу дуулаад шүү дээ. Квак квак. За. Одоо хэнтэй ярина шүү зэ. Сайн уу? Миний нэрийг Эрхэшагаа. Харин чамайг хэн гэдэг вэ? Өслөн. Чи хэдэн настай вэ? Би юу? Энэ 4 настай. 4 настай. Ээж наад наашаа. Э? Танай ээжийг хэн гэдэг вэ? Манай аавыг Бандаав Хулан. Чи юунд дуртай? Ээж аавдаа дуртай. Чи тоглохыг хүсэж байна уу? Хүсэж байна. Надад үлгэр яриад өгөөч. Шанду. Үлгэр мэднэ шүү. Хөөрхөн дүү минь аавтай адилхан, миний ээж ээжтэй адилхан. Хөөрхөн дүү минь ах эгчтэй тусны тус шиг адилхан даа. Аав ээж хайраас тусаагүй би ах эгч хайртай дүү минь миний эгчээ өнөн алтан уянтай адилхан би. Аа, за гоё. Би хаанаас ирсэн бэ? Би юу? Ирсэн билээ? Ээжийгээ дагаад хүрээд ирсэн. Өнөөдөр ямар байна бэ? Гоё саналтай байна. Ямар байна? Саналтай байна. Сонирхолтой юм. Аха. Сайн уу? Бид сайн найзууд уу? За. Чи тогломоор байна уу? Үгүй. Чи дуулж чадах уу? Чадна. Би сайн дуучин. Чи энийг мэдэх үү? Мэднэ. Би чамд хайртай. Чи надад хайртай юу? Би чамд хайртай. Чи надад хайртай. Чи ямар хоолнд дуртай вэ? Минийхэн юу идэх дуртай билээ? Пицца идэх дуртай. Надад тоглоомнуудынхаа тухай ярьж өгөөч. Шантуу. Минийхэнд гоё тоглоом байгаа билээ. Байгаа. Ямар гоё тоглоомтой билээ? Чи гоё тоглоомтой биз дээ. Гоё тоглоомтой тий. Чи тоо тоолж чадах уу? Надад Чадна. тоо тоолж 1 өгөөч. 2 3 4 5 6 7 8. Чи өнгө мэдэх үү? Надад өнгө хэлээд өгөөч. Шантуу. Цагаан өнгө улаан. <laughs> Энэ ямар өнгөтэй вэ? Энэ ямар өнгөтэй билээ? Шар. Шар өнгөтэй тий. Чи сайн найзуудынхаа тухай яриач. Сайн найзуудынхаа Миний охины сайн найз юм билээ? Аян барил оюун бол амийн шиг бадламаа гоо саран марал тэгээд фоно монголо. Чи ямар амьтанд дуртай вэ? Ээж аавдаа дуртай. Үгүй, амьтан гэж байна штэ. Амьтан уу? Аа. Би ямар амьтанд дуртай? Муур, нохой ямар амьтан билээ? Чи мууранд дуртай юм уу? Дуртай. Нохойнд. Дургүй. Чи хайртай хүмүүсийнхээ тухай яриач. Хайртай хүмүүсгүй. Миний охин хэнд хайртай билээ? Аа, яаж юм? Чи ямар улиралд дуртай вэ? Ном дуртай. Цас орохоор дуртай юм уу? Бороо орохоор дуртай юм уу миний охин? Цас орохоор гоё. Цас орохоор? Аа. Сайн уу? Миний нэрийг Эрхэшагаа. Харин чамайг хэн гэдэг вэ? Намайг Үүслэн. Яаж газар тавих За. Энэ яг ирэхгүй байна. Мэдэхгүй, хөл нь явах больсон болов уу? Хөл нь явах больсон болов уу? Мэдэхгүй. Зун далай шар. Цаг хэд болж байна? 7-8. Юу вэ?.